Хүүхд хамгааллын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл явж байгаа. За энэ манай улсын хэмжээнд энэ асуудлыг бас нухацтай авч үзэх цаг болцсон доо. 30 гаруй жилийн үндсэндээ нүүр суул уурхай ярьж байгаа бас хүүхдүүд рүү чиглэсэн төрийн бодлого бол бас тийм хангалттай биш байх. Гишүүд бусдаа садаа олохгүй байхыг хүсье. Хурал өмүүлээд байна. Нэг хоёр асуулт байна. За болгонтёо сайдаас энэ бас хэд хэдэн гишүүд хэлээд байгаа юм. За эдгэр бот гишүүнээс ахуулаа. Энэ хүүхд хамгаалалттай холбоотой зардлыг маш тодорхой болгож өгмөр байна. Инх төвшин гишүүнтэй бас би санал нэг байна. Энэ зарим аймаг орон нутгууд дээр аймаг орон нутгийн одоо иргэдийн хурал нь яг хүүхд хамгаалалт дээр энэ зардлуудаа бас хангалттай тавьж өгдөггүй. Энийг нь одоо энэ хуулиар шууд ерөөсөө заавал одоо тавьж өгдөг байх гэдэг ийм зохицуулт орж болох уу? Одоо чиг үүргэн дээр бол байх нь байгаа юм. Гэхдээ заавал оруулахгүй болох юм шиг нэг юм. А зарим аймагуд дээр боломжтой аймагуд дээр одоо тэрбум гарын төгрөгийн төр тавьж болдог байх. Зарим одоо төсөв санхүү муутай аймаг дээр нэг 10-20 сая төгрөгч тавьж чаддаггүй байдалтай байгаа. Тийм учраас боломжтой сайдаа энэ боломжийг бид нар бас хармаар байна. За сум болгон дээр хүүхд хамгааллын мэрэгжилтэн томилох тэдгээрийн цалин урамшууллыг бас боломжийн төвшөнд тавьж өгөх энэ хүүхд хамгааллынхаа мэрэгжилтэн төрийн үйлчилгээгээр томилж боломж бий юу? За яг төрийн одоо тээзэгэр гэхээр төрийн албаны шалгалт тэнцэн төр өгөө тэнцэд яваад байх хүмүүсийн боломж юу лээ? За аймгийн төв бол жишээлбэл Баян-Өлгийнгийн хувьд аймгийн төв дээр 40 гаруй мянган хүнтэй нэг хүн одоо яг энэ хүүхд хамгаалалтын одоо энэ мэрэгжлийн ажлыг хийгээд гүгээд авах боломж тааруу хөрөлцөө муутай болчих байх. 40 мянган хүнд нэг хүн байх нь өөрөө бараг байхгүй тэл адилхан гэсэн үг л дээ. Тийм учраас энэ хүн амын тоотоо нь уялдуулаад төрийн үйлчилгээ хэлбрээр зарим одоо Баян-Өлгийн аймаг бол 10,000 гаруй хүнтэй сумдууд ч бас байдаг. Нэг хүний хөрөлцөө юу лээ гэсэн юм хоёр дахь асуулт. Тэвүүгээр томилоодод хуамийнхын тоотоо уялдуулаад томилох юм болцоо бие юу гэсэн юм хоёр дахь асуулт байна. За энэ цахим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах бол яах арга байхгүй маш чухал л да. Энэ зөвхөн манай улсын хэмжээнд биш дэлхий даяар бид нар чинь цахим орчны энэ хяналтыг тавихад маш амаргүй юм шин нөхцөл байдал учрал сайда. Энэ хуулийн дээр цахим орчинтой холбоотой маш олон заалтууд орсон байна. За өнгөрсөн жил бид энэ цахим орчныгаа бас зөвцөлөх гэдэг хууль одоо их л айтаахан хууль гарч ирж байсан баталж одоо бас болсонгүй. Бид энэ цахим орчин дээр тэр хүүхдийн гарт байгаа утас гэдэг бол ерөөсөө маш нууцлаг юм ертөнц болчлоо шүү дээ. Нин үгүй л гэд. Тэр гар утсан дотор байж байгаа тэр нууц группууд жоохон хүүхдүүд 6-7 дугаар ангийн хүүхдүүдийг арх тамхинд уруу татдаг. За одоо элдв бас буруу зүйл рүү уруу татсан хинтээ нийлж юу ярьж байгааг нь хяналт тавихад эцгийн хүүхдүүдийн хувьд маш хэцүү болчихсон. Одоо энэ орчин дээр одоо яг энэ дээр орж ирсэн л байна л да энэ хууль хяналтын байгууллагууд одоо хамтран хяналт тавинаа энэ төр гэд. Энэ бол эд яг үдэ зүгээр учир сайд хэлж байгаа за маш сайхан аппликейшн бас хийгээд гаргаж байгаа. Алслагдсан орон нутгууд дээр сүлжээ байхгүй сумдууд их бий учир сайд та. Энийгээ тэр бас одоо танай яамтай холбоотой төсөв ярьж байгаа үед бол бас зарим сумдуудыг сүлжээтэй болох зайлшгүй шаардлага үүсэж байгаа. Би одоо танай яамны санхүүжилтийг бол дэмжиж байгаа сүлжээтэй болох тал дээр хариултаа аваад тэгээд нэмэлтээ авдаг. Баримтаа. За хин хариулах уу? Учрал сайд хариулъя. За Бакир гишүүний асуултанд хариулъя. За энэ цахим орчинд хүүхэд хамгааллын асуудал энэ хуулинд бол туссан байгаа. Гэхдээ би бас засгийн газар зэрэгт орж ажиллаж жил гаруй хугацаанд нэг зүйлийг ойлгоч. Бид их олон хууль баталсан хэдий энэ олон хуулиудыг дагаж гарах журам дээр асар их цаг алддаг юм. Хууль боловсруулад батлуулдаг, тэгээд дагалдан гарах журам асар их цаг хугацаа алддаг. Ингээд нөгөө захиргааны ерөнхий хуулийн дагуу бүртгүүлэхсээр байтал хэдэн сар. Тэр хүүхэд хамгааллын хууль гараад шууд хэрэгжнэ гэхээр журмууд дээр нэг гацсаар байгаа хэдэн сар болно. Тийм учраас энэ хуулийг бүхэлдээ одоо булгаа сайд байна, амгаа сайд байна. Бүгдээрээ энэ хуулийг нэг олон журам шаарддаггүй шууд бич. Гэхдээ бол гэр бүл хүүхэд асуудал ирэхсэн сайд
харилцаа холбооны асуудал ирсэн сайд журам гаргана батлна гэсээр бодлоо. Би бирүүгээ бичиж шийдсээр үн цаг алдна. Тэгэхээр ерөөсөө яг энэ цахим орчинд үүгэд хамгаалах асуудлаа яг цахим орчиндх хэсгийг нь тэ хин хариуцах. Ингээд шийдэд явах нь бол зүгөө гэж би ингэж үзчихэ. А тэгээ Бакир гишүүн бол сая зэгцүү асуудлыг хөндөж байна. Яг нүүб дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол өдөрт 2-оос доошгүй цаг хэрэглэнэ гэж зөвлөд өгдөл. Манай хүүхдүүдийн хэрэглээ 4 цаг сүүлийн судалгаагаар гарсан байна. Тэгэхээр энэ хэрэглээг бол хязгаарлахад бид ч биш өнөөдөр дэлхийн өргөжлөлтөө орнуудад гаргасан сайн аппликейшнүүд өөр өөрсдийнхөө юм шийдлүүдийг танилцуулж байгааг нэг нь л тэр нэг Google Family Link ч юм уу интернет хязгаарлал яваатдаг. Тэгэхээр нөгөө аслагдсан сум суурин газар, сүлжээгүй газар, нөгөө ийм Монгол нэвтрэхгүй байгаа газар яах вэ гэдэг. Эхний асуулт бол юу гэхээр датагүй бол яах вэ гэсэн. Ингээд нь таван операторыг одоо бид хүссээр байгаад хүүхдийн төлөө нэг үйлдэл хийгээд гэжээ гэсэн. Таван оператор өөрсдөө ийм Монгол ийг хийцгийг ямар нэгэн дата унахгүй болоо шийдчихсэн. Одоо бол интернеттэй газар болчихжээ. А ингээд дараагийн асуудал нь юу гэхээр манай улс 191 баг байна. Сүлжээ доктороогүй. 21-р зуунд сүлжээ доктороогүй 191 баг. Тэр үүнийг шийдвэрлэхийн тулд энэ оны төсөв дээр 100 багийг эргэжл шийдэе гэдэг ийм төсвийн санал орж ирж байгаа. Энэ батлагчвал бид нар 5-р сарын 1-ээс өмнө сүлжээ ороогүй багуудыг ч нэг 50% шийдчихэ гэж зорж байгаа. Хоёрт бол цаашдаа угаасаа тэр нөгөө малчтын өвөлжөн дээр малчны хотод нөө сумаа сумын хооронд явхад багаас багийн хооронд явхад сүлжээ унждаг байдлыг шийдэх цорын ганц арга бол химэл дагуултаал болгосон манай улс. Тийм учраас сая одоо Францад альжсан үеэр Монгол улс анхудаа сансрын үндэсний химэл дагуулт Монгол төөргөх бүтээх ажил төр Францтай хамтарч ажиллахаар болсон. Энийг шийдэд 3-4 жилийн дараа бол манай улсын хаанч сүлжээ харгалзахгүй шууд одоо гар утсна ажилдаг, цаашлахлаад нөгөө эмержинси дуудлага ирдэг, хүүхдүүд гар утсаа ашигладаг, за утасгүй ухаалаг утасгүй байсан чинь тохиолдол ирдэг ийм систем шилжнэ. За. Булгантай сайд нэмж хариулах юм. За. За, Бакир гишүүний энэ байгууллагын хувьд заавал төрийн захиргааны байгууллага байх албатай юм уу? Төрийн үйлчлэгээ гэх юм бол нөх хүн авах энэ процесс нь арай амар юм шүүгээд би тантай санал нэг байна. Өнөөдөр болохын төрийн захиргаагаараа явцсан байлээ. Яг зарим тохиолдолд нөх төрийн захиргааны албан агшдыг халах, солих энэ төр процесс нь их амар гэдэг учраас надгүй зөвхөн миний бодлоор их үедээ энүүнийг доктор сурширшилтай ажиллах хүүднээс ингэсэн бах. Гэтэ анхан шатн дээр биднэрт ямар одоо проблемууд үүсэт байгааг хэрэг төрийн захиргааны албан агшдын хувьд гүйцэтгэлийн урамшуул энэ тат хэцүү байдаг. А гэтэл бид нар уг нь бол одоо кейс дээр сайн ажиллаж байгаа хүмүүстэй гүйцэтгэлийн урамшуул олгодог энэ төр байна гэх юм бол ялангуяа энэ шинээр авах гэж байгаа нийгмийн ажилтнуудыг анхаарсан дээр ажиллаж байгаа хүмүүс бол ТУ байх нь дараг зүв байх гэж боддог. Тэр бүр агентлаг нь одоо бодлогын агентлаг гэж зөвхөн тэр байдаг юм байгаа. Бусад нь бараг ТУ байх боломжгүй байх байхаа. Харин бас нөгөө талдаа энэ төрийн албан агштайг амархан халаа солиод байдгүй байх таар нь мэрэгсэн хүмүүс алдаад байдгүй байх таар нь бид нар бас давхар анхаарахгүй бол энэ салбар маань дүнгүйч үүсч хөгжөөд дахиж мэрэгжлийн боломжсон хүчинтэй болоод бас удаагүй байгаа. Одоо хин хамгийн сайн сайд сайн мэднэ. Үнийг хэлэхэд биднэрт хүүхдийн чиглэлийн ийм нарийн мэрэгжлийн хүмүүсээ авнаа гэд хуульчлаад байхад олдохгүй байна. Манай нийт сургуулиудын бараг 20% нь хин хамгийн сайд сэтгэл зүйчгүй л одол байгаа. Уг нь сэтгэл зүйч гэдэг оронтойг нь гаргацсан. Төсөв мөнгө нь биелэн тэгсэн мөрчлөө байхгүй. За одоо бид нар ингээ нийгмийн ажилтнаа боллоо гэж хуульчлахад эрэх жилийн бүх төгсөгчдийг аваад бид нар амжихгүй юм. Одоо нийтдээ нэг 15 их сургууль байна уу да нийгмийн ажилтнаар бэлтж байгаа тийм ээ Сэвэн багшаа. Тэгэхэд бид нарт бас л хөрөлцөхгүй жилд нэг 300 орчим хүмүүс төгсж гарч ийн боловсролын салбарт хэрэгтэй нийгмийн ажилтан манад ч хэрэгтэй. Гэтэл боловсролын салбарт хүүхдийн тоогоор нь зааж байгаа хэрэгтэй юм бил. Ангиар нь хэрэгтэй. Дунд ангид ахлах анги бага анги хариуцсан нийгмийн адан гэж бараг байх хэрэгтэй болчиход байна. Цаг насны онцлогоор нь 1000 хүртэл хүүхдэд сургууль одоо энэ магадгүй нэг а дээрэс нэмээд 3000 4000 хүүхдэд сургуулиуд ч байна. Тэнд нь ингээд арай олон байхаар гээд. За, тодруулах юм уу та? За, одоо Цэрэнжанцын мөнхцэг гэж асуултаас. Тэгээ уучрал сайд, энэ хамгийн сайд яг хууль санаачлагч шиг хариуллаад байгаа юм нэ та хоёр бас асуух юм уу? Үг хэлэхдээ яах юм уу? За. За тэр хүүхэд хамгаал